Баяр хүргэе. Баярлалаа. Баярлалаа та бүхэндээ. За, өнөөдрийн Сэлэнгэ марафонд Сэлэнгэ аймгийн Сайхан сумын Цемент шохой компани оролцлоо. 10 км зайд бүүгээд амжилттай барианд орж ирлээ. 5 км, 10 км бол амжилттай гүйгээд ингээ барианд аваа явж байна. За, ямар ч гүйлтийн тэмцээнд амжилттай сайхан ороод ирлээ. 10 км-т энэ удаагийн гүйлтэнд орлоо. Тэгээ анх удаа орж байна. Тэгээ бас гоё байд юм байна. Тэр нэлээд дэш өгсөд би салингийн сайн мэдхгээс. Тэ нэлээд дэш өгсөд ямар ч сан уруудаад иржсэн. Өксөх зам жоохон чанга байлаа. Уруудахад бас харьцан байгаагүй. Тэ. За, би анхны удаа орж байна. Тэгээ 10 км-т гүйлээ. За, тэгэл нэг хит хит дүүний зайтай л орж ирцгээлээ. Нэг 10 хэдэн хүн явсан тэгээд. Бүгд ямар ч гэсэн барайндаа ороод ирлээ. Ер нь өмнө нэх гүйж байгаагүй. Энэ баг анх удаага л юм хол газар гүйж үзэж. Өгсөөр уруу болохоор тэгээд яг аль аль нь тэнцүү таарч шиг байна шүү дээ. За, тэмцээн ер нь гоё болт юм байна. Анх удаага орж үзсэн. Дараа жил одоо дахиад орно гэж бодож байна. Бэлтгэл бол нэг хангалтайг. Бэлтгэл хийгээд орвол бас боломжтой л юм.